За, түрүүн ард очиж чадахгүй матахгүй гэсэн нэг хоёр юм чадах юм шиг байна, түрүү хийж үзлээ. За, харуулъя. Нэг хоёр. Хүү. За. Хүү. Хүү. За, энийг л чадах юм байна. Ард гарах юм үзэх байхаа. Чоо. Во. Чадаж штэ би. Во. Во. Яа, за. Эрдэм дуусчлаа. Зя, Дарханы. Замдаа. За, сайхан бороо орсон. За, одоо нэг зурганд орох гээд явж байна. Чад танилцуулъя. Let's go. За, ийм газар ирсэн. Анхаахтаа тааралдсан байна. За, hey. Зуны сайхан өнгөрөөл өө юу хийв? Найгүйл зугааллаа. Аялал. За, би тусдаа vlog эхлүүлсэн, Акизм vlog эхлүүлсэн явж байгаа. За. Тэгээд тэрэнд одоо тэгээд энэ одоо яг юуны зураг авалт яг би одоо өөрөө ойлгохгүй тэгээд Яг энэ Pro Fitness-ийн одоо сурчлагын зураг авалт юм уу? Аа, за, энэ болохоор хуучин нөгөө нэг Атланта төв байсан тий. Тэгээд тэр ингээ Pro Fitness болчихсон юм байна тий. Тийм юм байна. Би сая анх удаа орж ирж байна. За. Сайхан хэвчээ байд юм байна. Чамаар юу байна? Би яг одоо бэлтгэлээ л одоо 9 сарын 26 20 тэмцээнд орох гээд. Тэгэл байж байна. Бэлтгэлээ хангачихсан тэгэл яаж. Fitness Pro, Fitness Pro гэдэг нэртэй болсон байгаа гэж шүү. Fitness Pro. Тий. За. Одоо чи яах вэ? Ямарс нэг тойроод харуулчих. За, ийм гоё гоё төхөөрөмжтэй юм байна. Оо, хөлний суултын бас гоё төхөөрөмж байдаг юм байна шүү. За, тэгээд удахгүй би ийшээгээ удахгүй юу яана. Одоо ажиллаж байгаа залуу, миний найз Батука гэж залуу. Тэгээд Дархан Cup тэр Жин хасгийн тэмцээн болж байгаа юм лээ. Тэнд нь идэвхтэй оролцоорой. За, ажиллаж байна. За, би ингээд Мачаа гээд одоо өөрөө хувийн блог эхлүүлсэн тийм. За. Тэр яг хангалт мангалт авах дайны ил явж байна. За. Тэгээ одоо энэ миний мэдэхээр хуучин Атланта төв байсан. Энэ тэгээд ямар учиртай яагаад юм болчих вэ? За, одоо энэ чинь Атланта төв чинь өргөжөөд бассейн байсныг фитнес болгож ингээд болгосон юм билээ. Тэгээд яг бид нар нөгөө нэг ийшээгээ яриад Pro Fitness одоо үйлчилгээг энэ Атлантагийн фитнес дээр явуулахаар болоод ингээд бид нар зөксөж ойлгосон үндсэн дээр одоо энд бол Pro Fitness-ийн үйл ажиллагаа Атланта дээр явж байна гэсэн үг. Аа, зөв. Юу хүмүүс одоо энэ сүүлийн үед их чин хасах тэмцээн гээд надаас аягүй их асуугаад байгаа. Тэр нь одоо ямар учиртай юу болох вэ? Ийм байгаад байгаа. Одоо нөгөө Дархан бодит физикийн холбооны зүгээс чин хасах тэмцээн одоо нийгмийн хариуцлагын хүрээндээ бид нар зохион байгуулж байгаа байхгүй юу? За, энэ маань яаж ийм вэ гэхээр илүүдэл жингүй эрүүл монгол хүн тий эрүүл илүүдэл жингүй байгаасаа гадна зөв биеийн галбиртай тэгээд одоо урт удаан наслалтын үндэслэл байхгүй. Тэгээд тийм учраас энийг одоо өөрсдийнхөө чадах хэмжээнд зохион байгуулж байгаа. За, мэдээж бид нар одоо энэ бол ямар ч ашгийн бус одоо энэ шагналын сан бид нар өөрсдөө одоо хандивын аягаар босгож энэ тэмцээн уралдааныг шагналын сан бол ер нь бол 30 сая энийг бол өөрсдөө ингээд хандивын аягаар босгоод нийт дарханчуудад зориулаад тэгээд тэрийг шагналын санг нь одоо яг тэр ингээд жин жиндээ тараагаад хуваагаад одоо ер нь бол өгнө гэсэн үг. Тийм тэмцээн байгаа. Тэгээд ер нь бол эмэгтэйчүүд рүүгээ бас хандсан. Жин эмэгтэйчүүд рүүгээ хандаад бүр нас насных болгоцсон. Тэгэхгүй одоо жишээ нь ингээд байна. За, жин хасах тэмцээн тэдэн килограмм эдэн килограмм гээд хаячихангуут яг уу гэхлээр одоо нэмэг 30-хан яах вэ гэхээр мэдээж 20 хэдэн хүүхдийн байцаа солилцоо гүйцэхгүй л дээ. Тий, хэцүү. Тэгээ 30-аас 40-өөс дээшээ. Тэнгүүт юу гэдэг вэ? Эдгээр чинь угаасаа л одоо эдний аймар байгаа шүү дээ. Залуу хүмүүсийн эрч хүч одоо тий 40 гарцсан ч юм уу тий 50 гарцсан хүмүүсүүд мэдээж тийм. А тэгээ эднэрт ямар ч хэл үггүй та нарт бол ингээд ийм ангилцаа хасах 30 нэмэх 30. За тэгээд дотор нь 3 ангилцаа 65 85 хасах 100 нэмэх 100 гэсэн. Тэгээд. Хасах 30 нас, нэмэх 30 нас нь ингээд 3 3 ангилалтай гэсэн үг. Тэгэхээр бүр гоё. Тэгээд тэр хоорондоо л өрсөлдөнө гэсэн үг. Тэгээд энэ тэмцээн нь болохоор өөрийнхөө биеийн индексээр байхгүй юу? 65 кг-тон өөрөөсөө хэдэн килограммыг хаяад одоо хэр гоё галбирчаа тий тайлтай болоод тэр хүн нь л ялагч болно. Тэрнээс нөгөө юм одоо бас галбир харах гээд байхгүй. Тэрнээс нөгөө жин гасна гэхээр хүчиргүй жин гасах та биш. Тэр хүн ингээд нөгөө хөдөлмөрлөх нь дасгал хөдөлгөөд бие чангалаад боозуудлаасаа ч гэсэн анхаарнаа. Шалгуурууд бас тэгж явагдана. Тэгээд маш эрүүл аргаар өөрсдийнхөө эрүүл мэндийг анхаарад мэргэжлийн дасгалжуулагч багш нараас зөвлөгөө аваад тий тэгээд энэ Дархан уул аймагт үйл ажиллагаа явуулж байгаа фитнес клубүүд манай одоо бодит хөлс холбооны гишүүнчлэлийн фитнес клубүүд байгаа байхгүй. 202 Atlanta Pro Fitness, за King Fitness, Sky Fitness, Хар сүлд, Max, тэгээд All IFC гэдэг нөгөө Тийм тулааны юм бас юм бялдарчуулах Ариун баяр гэдэг бас юм мундаг багш байгаа. Тэрний клубүүд ингээд бүгд хамтраад энэ Дархан шууд болон нээлттэй хаанаас ч оролцож болно. Гол нь за хотоос юм уу, Сэлэнгээс ч юм уу. Тий хаанаас ч оролцож болно. Тэгээ Хонгор, Шарын гол, Номгон ч юм уу. Өөрийн биеэр яг жингээ өгөөд 6 даруулаад бэлхүүсний тойргоо өгөөд явцсан бол мандатаа аваад мандатын хураамж 100 мянган төгрөг төлөөл мандат эрхээ авчина. Тэгээд тэр хүн өөрийнхөө гэрээ нөхцөл одоо багшаа, хувийн багшаа авна уу, YouTube багшаа онлайн хичээл авна уу, өөрөө мэдлэг хуримтлуулсан бол тэрийгээ өөр дээрээ ингээд туршаа тий эрүүл аргаар ингээд жингээ гасаад хүрч ирээд одоо өөрийгөө нотлох нь шүү дээ зургаан дараад ийм тэмцээн уралдаан бий болох юм. За одоо энэ чинь болохоор би сая ерхэд зураг авалтын фитнесийн зураг авалт гэж ойлгох юм уу? Эсвэл зүгээр нэг хамтарсан зураг авалт явж байгаа юм. За бидний одоо энэ хийж байгаа зураг авалт чинь бол юм байна. Дархан төмөрлөгийн үйлдвэр одоо манай Дархан уулын ганц одоо бас нэг урдаа барьдаг тий Монголын гангийн үйлдвэр гэдэг. За энэ бас өөрсдийнхөө одоо манай Ган урсгал гэдэг бас амралтын газар байна. А эд нартайгаа хамтран ажиллаад төмөрлөгийн үйлдвэртэйгээ хамтран ажиллаад энэ одоо фитнесээр хичээлдэг охид залуучуудтайгаа бид нар бас ингээд хамтран ажиллаад энэ спортоо түгээн дэлгэрүүлэх мөн энэ Ган урсгал одоо амралтын газар маань бас маш гоё юм элсний волейболын бас юм хэсэгтэй тохижуулалттай юм гоё газар байж байгаа. Тэрийг энэ ард түмэндээ бас харуулад шинэ содын бас гоё хийсэн шүү тий. Бас өөр газар ч гэсэн капч чийлэрч бас гоё юм тоглож болдог болдог шүү. Хаваа арал дээр хүмүүс ингээл элсний волейбол тоглодог тий. Ер нь бол яг хаваа арал байхгүй ч гэсэн тийм мэдрэмжийг л ядч авъя тий. Хархандаа одоо биднийхээр яриад хүмүүс тэрэлж гарна гэж шиг бид нар зулзаргаал гардаг ш тий. Яг л тийм. Зулзагт маань бас тийм гоё газар нээгдэж байгаа. Тэгээ бид нар бас хамтраад энэ мэдээж хүн болгон одоо фитнесийг сонго гэж би уриалаад байгаа байхгүй. Та фитнес тав. Энэ бол амьдралын өдөр тутмын өглөө босоо шүдээ угаадахтай адилхан таны эрүүл мэндийг өглөө болгон торколж явах ёстой, чангалж явах ёстой. Тэгж байж та эрүүл чийрэг, бие бялдартай гойлог урт наслалттай одоо ийм гоё залуу харагдах юм шүү дээ. За. Тийм биш. За тэгээ үргэлжлүүлээ тэгээд ямар ч элсний волейболыг би харуулна. Тэгээ одоо энэ дотор ингээ зураг авалт эхлэж байна. Тэгээд энэ хүү влог маань бүтэн сайн өдрийн орой орноо. За баярлалаа. За нэг ийм зэвүүн төхөөрөмж байна хийж үзье. Суух юм уу те? Во. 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 Оо. Я. Өнөө яриад байсан зулзагынхаа гол руу явах гэж байна. Шинэ дүүтэйгээ. Let's go. Hi. За очиод уулзъя. Хай май гэдэг юм аа. Сайн уу? За за. За золцсон болоо. Орж ирсэн. За төмөрлөгийн амралт. Очноо. За сайхан. За төмөрлөгийн амралтаа гэж нэг байна. За энд нөгөө нэг хоёр элсний бэлгэлч байгаа шүү дээ. За энд 10 жил байхдаа ирж амарч байл та төмөрлөгийн амралтан дээр. За. Иймэрхүү. За энэ дээр ч тэгэл яг таан зэрэг шүү дээ. Байдаг байсан шүү дээ гэж. Bye bye. Let's go. Тэгээ малгайтай. За. За ингээд тэмцээн амралтын байшингууд. Дөрөв номер. Энэ нэр зураг авах хүн шүү дээ. Бастагийн анх ах байна. За. Гоё эхэлчихнэ тэгэл. Ойрд ирээгүй гоё байна. Сайхан байна. За. Ой. За энэ байшин. Энэ байшин муу юм ахаа. Аа за. Хөө энд орох юм байна. Let's go. За. Гоо тэгээд эсний хөл болон танилцуулнаа. Гоё сур эзэн биш тахаа тий. Эй гоё болчих. Тийм бай. Гоё болчих. За юм хар бас мэрсэн. Тах юм байна. За, угаа их хөөрхөн гүүр мөртэй юм шиг. За тэгээд эсний волейбол талбар угаа. Нөхөж байна, ирж байна гэж. Тийм байна энд. За ингээл хөрөнгөтэй. Тийм байна. За ийш жоо салхитай байна өнөөдөр тий. Ой хөөрхөн. Муурын байшин яасан юм шиг. Аа. За хөөрхөн. За энд л байна да. Сайхан зэвдэгтэй талбайтай. Эстэй. За энд л зураг авалт. Байна. За. Оо гоё шүү дээ. За нэг Монгол улсын фитнес чүүн байна да нэг. 10 мар сонирж үзтээ юм уу? За 10 мар бол гарч чадахгүй. 2 За тэгээд хаач тэгээд бэлтгэл хийгээ явж идэв дөө би ч. Зүгээрээ чадахгүй. <laughs> Зургийн авалт явуулсан эхлэх гэж байна. Тэгээд богинохон хэмжээний л зураг авалт явах юм шиг шүү дээ. Жоохон нартаад ирсэн. Би жоохон борлуулнаа. Йоо. За поз явч. Яа. За нэг 10 санаач. Ер нь энд нэг нурууны бэлтгэл явчих тийм үү. За тэгээд одоо влог үздэг хүмүүстэй болохоор цаашдаа олон сонирхолтой юм харуулж үзүүлье гэж бодож байна. За тэгээд болсон явдал ярьдаг ч юм уу тэгээд ямар ч та хэдийг уйдаахгүй. Тэгээд сувгийнхаа дагагч нартай тэгээд үргэлжлүүлээд одоо ямар зураг авалт явагдах нь вэ? Үргэлжлүүлцгээе. Let's go. За. За волейболчид Монгол улсын. За ингээл алцхан бай эднэртэй. Жинзэгийн бацаануудтай алцхан дай би чи. Хожиж байгаа. За. Чү. Ой. Эй! Яг мараа. Гоё гоё гоё. Чиба. За, дөрвөн хүнээс гурван хүн тоглож байгааг санаарай. За, яах. Хей шинэ, хей хей. Хей хей хей. Ганцхан par. Ганцхан бөмбөг оруулчих. Тэгэл. Хей! Орсон шүү. Аа. Эдгээр дөрвүүнтэй. Ваа! За, гээд 3-4-ээр тоглож байгаа ш. За, аав шүү манайхаан. Ганцхан. Ганцхан гоё. Аа, ёстой гоё хуурч гэж бодсон чи. За, яах вэ? За, одоо гоё. Тэгээд. Чү. Ой! Гоё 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 гоё. Бичлэг байгаа шүү. Блог явж байгаа шүү. За, ингээд волейболын спорт бол намайг орхио очсон юм байна. Тэгээд манайх сая бол 3 хүнтэй хожсон, 2 парт гаргаад 2-0 хожсон. Яа. За, тэгэл эндээсээ хөдлөх нь байна. Төмөрлөг дээрээ амарцгаарай гэж. Яа. За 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 за. Зураг авалт дууссан..